Тэгээ манай зочноор Чингис хаан маань өргөдөж ирээд байгаа маа. Ер нь бол яг өөрийгөө өргөмжилсөн гэдэг талын яриануд бол асар их гарч ирж байгаа. Үнэхээр та нар намайг ингэж байгаа бол талбай дээр хүрээд ирээч гэсэн те. Ирээгүй шүү дээ. Нэг нь ч ирээгүй шүү дээ. Би бас нөгөө өөрийнхөө аяхтай явдаг. Одоо зарим хүмүүс яг янз янзээр л ярих байх л та. Гэхдээ ер нь бол яг бусдаар нь аягаа угаалгахгүй ч гэдэм үү те. Бусдын уус аягнаас уухгүй байх ч юм шиг өөр аяхтай явдаг. Дайралцуу дайралцээ дайралцээ. Чиний ерөөсөө рэп шүү дээ. Одоо энэ дийдгээ мэгдээ чи бас break dance шүү дээ те. Танд юу нэг хандаж хэлэх үг байна уу хэрвээ тэр 76 дэвэл дээш хандаж хэлэх үг. Тэгээ бүгдээрээ нэг уулзаарай л гэж хэлээ те. Надтай ирж уулзаарай л гэж. Тэгээ бүгдээрээ нэг уулзаарай л гэж хэлээ те. Надтай ирж уулзаарай л гэж. Аа надаас жоох айж имэж магадгүй. Тэ. Би бол 2016 онд сэрүүлэггүй сэрийгээд төрийн ордныг гороолж эхэлсэн. Хизээ Чингис хаан юм байсан. Чингис хаан ч гоё бодил те супер юм амар юм харгас хүн байсан. Очоо толгойг наамаа гэл те. Энэ бол өөрөө тэр 13 дугаар зууны сэтгэлтэй яваад байгаа байхгүй. Гэтэ 13 дугаар зуун Чингис хаан тийм хүн байсан ч юм уу ч юм хинж мэдэхгүй шүү дээ. Магадгүй ачаа зүргээ залууж байсан ч юм уу те.